За, hi guys. Та яагаад YouTube дээр бичлэг хийхгүй байгаа би болцсон. Гэхдээ би ер нь оруулахар шийдлээ. Манай найзуудаа чи YouTube-ийг сайн мундаг хий намайг урам өгсөн болохоор би тэгээд YouTube-ийг буцаад шийдэж эхлэхээр боллоо. Тэгээд миний би бас та намайг бас бүр тогтмол үзмээр байгаа бол энэ TikTok-оос үзээрэй. Бас юм булчинтай муурыг ингээ хайгаад үз. Би байгаа. Тэгээд одоо ингээ зогсох бичлэг гарсан. Тэн дугуулах чинь. Тэгээд ингээд Roblox энэ бол үнэхээр, за, би нэг жоохон тайлбарлаад тэгээ. За, ярих юм байхгүй гэдэг нь угаасаа энэ чинь аимшигтай гоё тоглоом байхгүй. Хатан хаан тоглоом. Энэ бол жоохон ядаргаатай хэцүү байсан. Энэ бол найз үзрэн тоглол гоё. Жоохон тэрдэг угаасаа үнэ. Би за. Тэгээд за, энэ утгыг олсон би бэлэг өгнө гэсэн байгаа. Тэгээд энэ нөхөр би бэлэг өгөхөр болсон. Ингээд одоо өгнө. Одоо хүртэл би хариулчихгүй, сая л харлаа. Одоо тэгээд миний бичлэгийг одоо би тогтмол яаж явна, тэгээд би та хэдэс нэг юм шаардахгүй, бүгдэнд нь гоё тийм nice nice гэх гоё гоё юм өгнө. Тэр хүртэл намайг тэгээ хүлээж байгаараа. Би тэгээд хичээл орсон болохоор зав гарахгүй байна. Хагасаа мэдсэн бичлэг орж магадгүй. Түр. Bye.